Сая алт үеийн гишүүний асуусантай бас тодруулж асуух гэдэг юм л да. Анх энэ сэргээх эрчим хүчний үнийг тогтоохдоо бол тухайн үед ирээдүйдтэй үгүүдэд дэмжих ёстой гэж бодлоор бодож иж нүүрсний салхай станцуудынхаас өндөр үнээр тогтоосон. Тэр үнэн зүгээр хулгайлах гэж тийм үн тогтоосон уу? Үнэхээр одоо тэр үед нь тэр технологиуд нь тийм өртөвтэй үнэтэй ерөн цааштай ирээдүйдтэй энийг дэмжий гэсэн экологийн шаардлагынхаа үүднээс нь тогтоосон гэдэг нь тэр жич асуудал байх аа. Тэгэхээр одоо сүүлийн үед бас ийм зүйлүүд гараад байгаа маа. Баяр магнаа дараа. Технологи нарийсцаа, хямдарсаа. Их хямдхан болсон. Тэгэхээр одоо сэргээх эрчим хүчний үнийг тэгж өндөр тогтоох, тэрийг дэмжих шаардлага байхгүй болсон гэж зарим хүн ярьдаг. Тэр үн нүү манад одоо оруулж ирэх гэж байгаа технологи нь ямархуу шатны, ямархуу үн өртөгтэй байх нь вэ? Яг одоо тоог нэлхэд хэцүү л байх л та. Гэхдээ чиг хандлага бол хамгийн сүүлийн, хамгийн хямдхан технологи оруулж ирээд тэгээ тэр үнийг одоо Монголын төр бас үнэхээр нүүрсний цахилгаан станцуудаас гаргаж байгаа цахилгааныхаа үннээс дээгүүр тавьжгаад оронд нь төсвөөс тэрэнд нь мөнгө төлөөд цаад утгаараа бол алт үгийн хэлээд байгаа үнэ л дээ. Цахилгаан станцуудаа бол бас хоошин татах нэг хүчин зүйл болоод байгаа. Тэр энийг өөрчлөх бодлого нь хаана байгаа вэ? Технологи ямар шаардлага тавьж байгаа вэ? Миний бодлоор бол үнэхээр одоо Монголын төрөөс дэмжиж одоо цаашдаа өөрснөө хөрөнгө оруулах чигээ гадныхан ч гэсэн дотоодынхан ч гэсэн хямдхан орчин үеийн технологи хэрэглээд нүүрсний цахилгаан станцуудын гаргаж байгаа цахилгааны үннээс илүүгүй л үнэнд байлгахчул ядаж болж байгаа байхгүй юу? Ийм чиглэл баримтлаж байгаа юу үгүй л гэж л асуудаг шүү дээ. Алтай гүшүү. Тэгээ тэн дээр л одоо яг багцаагаар чадах уугүй гэдэг л асуудал байна шүү дээ. За нүүрсний сайд бол үнэ өндөр байна. Энэ бол хэцүү гэдэг юм ерөөс. Нэгдүгээр нь хурфа маяг маяг тэгж харж ирсэн. За тийм ээ гişüüдэй хэлж байгаа бол үнэ нарны станцын энэ үн бол харьцангуй өндөр байгаа. Би 460 гаруй төгрөгөөр нэгсэн шүлдийн шүлжээнд л хөдөлтөж авдаг. За тийм ч учраас бид энийг бол зохицуулах үднээс диспетч үнсэлийн зохицуултаар ялангуяа энэ жил ковидтой байгаа энэ үед бол бид нэр зохицуултыг нэлээ хүчтэй хийж байгаа. Хямд өртөгтэй одоо дулааны манай ялангуяа 4 3 2 гэсэн станцуудынхаа нэгсэн шүлжээнд нийлүүлэх эрчим хүчний их үсрээ нэмээд за нарны станцынхаа цахилгаан болон сэргээх эрчим хүчний их үсрүүдийг л ер нь бол хязаарлаж байгаа. Гэхдээ энэ бол бас бид нар бол гэрээгээр хүлээсэн үүргээ бас тодорхой хэмжээнд зөрчиж байгаа. Гэхдээ бид нар гэрээнд бол дүүтийн зохицуулалтанд орно гэдэг байдлаар ингээд хийгээд одоо нийт эрчим хүчний системийн алдагдлыг бид нар ингээд бууруулад ажиллаж байгаа. Энэ талаар бол за төрөмби хэлсэн энэ эрчим хүчний одоо энэ төрөүний системийн хэвэл баруун аймагт баруун аймагуудад хэрэгжих юмслууд байгаа. Энийг бол одоо хэрэгжиж байгаа байршил интерэсн шалтгаалаад энэ өөрчлөсөн байдлаар түрүү хэлсэн үннүүд байгаа, янз бүр байгаа. Энэ үннүүдээ бол бид өөрчлөсөн байдлаар тохирцсон. Нийтдээ нэг дундчлах юм бол 0.65 ийм цент үн гарч байгаа. За цаашдаа бид нар бол энийг бол мэдээж тодорхой хэмжээнд барих ийм одоо бодлого барина. Эрчим хүчийг бол бид нар Парисын гэрээгээр болон мөн гадна талдаа хүлээсэн үүрэг байгаа. Сэргээх эрчим хүчнийг бас нэмэгдүүлж ингэж дэмжиж явах хэрэгтэй гэдэг байдлаар. Гэхдээ бид нар дотроо бас энэ төрөний хэлсэн 20-30 онд барих энэ хэмжээндээ барихгүй л манайхын нийт системээ бас татаж унах ийм бол том аюултай учраас энэ хязгаараасаа бид нар хэтрэхгүй тусгай шүрлээс энэ хэмжээнд бариад явна гэсэн ийм бодолтой байгаа. Зөв мэдээ чааштай төрөө хэлсэн улсын төсвийн хөрөнгөөр хэрэгжих сэргээх эрчим хүчний их үсрүүдийг бол бид нар сонгон шалруулах байдлаар хийхээр үнэ бол цааштай бол технологийн дагаач тэр за энэ шалруулж гарга барилнач тэр энэ сэргээх эрчим үнийг бол одоо доош нь ингээд одоо баг бариад байх ингээд болцоотой гэж ингэж ойлгож байгаа. За энэ улс олон улсын төслийн хөтөлбөрүүдээр хэрэгжиж байгааг бол ингэж бид урьдсан байдлаар үн тохирч нийт төслийн хэмжээ, мегаваттын хэмжээ, за буцааж одоо хөрөнгө эргэн төлөх байдлаар шалтгаалж ингэж үнэд бол харилцаа ялган урьдсан байдлаар ингэж тохироод явж байгаа. Баярлалаа. За